Univision-тэй холбоотой зааврыг Univision-ы хөтөж Help цэг Univision цэгийн аваарай. Google Play Store-оос хэрхэн application болон тоглоом татах вэ? Application болон тоглоом татахын тулд email хаягаар нэвтрэх шаардлагатай. Та өөрийн профайлаар нэвтрэн орж меню, App and тоглоом цэсний Google Play-г сонгон удирдлагын OK товчлуурыг дарна. Google Play Store руу орон email хаягаа бүртгүүлж, нууц үгээ оруулан цааш үргэлжлүүлэх бөгөөд таны бүртгэлтэй email хаягт баталгаажуулах мэдэгдэл очино. Та email хаягаа баталгаажуулснаар Play Store руу нэвтрэн орж, өөрийн суулгахыг хүссэн application эсвэл тоглоомоо сонгон суулгах товчийг даран татах боломжтой. Application татаж дууссаны дараа тоглуулах болон устгах сонголт харагдах бөгөөд тоглуулахыг сонгон тухайн application эсвэл тоглоомыг ажилуулах боломжтой. Татсан application болон тоглоомоо хаанаас харах вэ? Меню, App and тоглоом хэсгийн хамгийн эхэнд байх My Apps цэснээс харах боломжтой. Татсан application болон тоглоомоо хэрхэн устгах вэ? My Apps хэсгээс эсвэл Google Play Store руу нэвтрэн устгах application-аа сонгон орж устгах товчийг дарна.